Сайн байцгаана үзэгчдээ. 8 дугаар сарын 30-ны өдөрөө нийт нүдгээр цагаагаар ямар багтах мэдээллийг та бүхэнд мэдээлье. Дэлгэцэнд анхаарлаа хандуулцгаана уу. Баруун аймгуудын нүдгээр цагаагаар ямар багтах мэдээлэл дэлгэцнээ гарч байна. Баюулгийн аймагт 27 хэмдулаан, Увсай аймагт 29 хэмдулаан, Завхан аймагт 27 хэмдулаан, Ховд аймагт 30 хэмдулаан. Харин Говьалтай аймагт 24 хэмдулаан байх нэ. Төвийн аймгуудын нүдгээр цагаагаар ямар багтах мэдээллийг үзүүлье. Хөвсгөл аймагт 28 хэм, Булган аймагт 26 хэм, Орхон Уул аймагт 25 хэм, Арахангайд 25 хэм, Баянгар аймагт 27 хэм, Өвөрхөн аймагт 24 хэм, Төв аймагт 22 хэмийн дулаан байна. Харин Сэлэнг аймагт 25 хэм дулаан, Дархан Уул аймагт 28 хэм дулаан, Нийслэл Улаанбаатар хотод 24 хэм дулаан байна. Зүүн аймагуудын нутгаар Дорнод аймагт 27 хэм дулаан, Хинтээ аймагт 26 хэм дулаан, Сүхбаатар аймагт 25 хэм дулаан байх нэ. Говийн аймагуудын нутгаар цагаагаар ямар байх тухай мэдээллийг дэлгэцнээс харцгаагаарай. Говьсүмбүр аймагт 26 хэм дулаан, Дундгов аймагт 26 хэм дулаан, Дорногов аймагт 28 хэм дулаан, харин Өмнөгов аймагт 27 хэм дулаан байх нэ. Одоо цагаагаарын дэлгэрэнгүй мэдээлэлд анхаарлаа хандуулцгаана уу. Та бүхэнд цагаагаар мэдээ танилцууллаа.